Одоо хөнгөлөл гэдэг утгаараа төсөвт бол зарим байдлаар эрсдэл тоглож байгаа хэрэг энэ дээр ямар зохицуулалт шаардлагатай гэж та харж байна? За, тэгэхээр энэ аж ахуйн нэгж байгууллагуудын татварын ерөнхий хуулийн одоо үйл ажиллагаанууд дээр тусгагдсан гол одоо концепцийн өөрчлөлт буюу энэ хөнгөлөлтийн зүйлүүд нь аж ахуйн нэгжүүд бол бодит дэмжлэг болж чадна гэж харж байгаа. Мэдээж богино хугацаанд төсвийн орлого буурах юм шиг мөртлөө дунд хугацаанд бол орлого бас эергээр нөлөөлөх юм боломжтой гэж миний хувьд бол үзэж байгаа. Тэгээ яг бас татварын ер нь яг бүтцийн тал дээр нь хараад үзэх юм бол бас одоо татварын зөвлөхүүд бол бас байр суурь илэрхийлсээр байгаа татвар төлбөр хураамжийн зохистой харьцаа гэж бас байд юм байна. Тэр тал дээр одоо хураамжийг нэмэгдүүлээд татварыг бууруулах гэдэг юм уу, одоо аж ахуйн нэгжүүдэд илүү ээлтэй байдлаар өөрчлөх шаардлагатай гэж үзэж байна. За, үүнээс гадна одоо болон худалдааны одоо орчин сайжруулж, тий, одоо экспортын боломжуудыг бас нээх шаардлагатай гэж үзэж байна. За, яа гэх юм бол татварын дарамт нь бол ерөнхийдөө өндөр байна гэж үзэж байгаа. Олон улсын стандарттай харьцуулах юм бол энэ тооны хувьд харьцангуй яг стандарттай мэт боловч яг бодит байдал дээр яг ямар сорилтыг бас шийдвэрлэх боломжтой байдаг гэж таарч байна. За, дарамт гэхээс илүү одоо энэ татвар төлөгчийн ачааллыг бол бас нөгөө ойлгомжгүй байдлаас үүсдэг гэж үздэг. Хэрэгжилтэн дээр бас тулгарч байгаа асуудлууд, тайлан тооцоол, бүртгэлийн асуудлууд, тэ, хууль тогтоомж, журмын нөгөө уялдаа холбоон дээр авч үздэг. Тэгэхээр зөвхөн ачаал гэхээр бид нар хувь хэмжээ яриад, хувь хэмжээ буурчих юм бол ачаал буурчих юм шиг, эсвэл хувь хэмжээ буулгаж өгөөч гэж шаардах нь бол жоохон тохиромжгүй. За, бусад улс орондоо ингээ харьцуулаад үзэхэд бол манай бас татварын төрлүүдийн хувь хэмжээ бол бас дундаас доогоор ер нь багадаа ордог юм байгаа. За, харин энээсээ илүү нөгөө ойлгомжтой байдлуудыг өмнөх нөгөө 20 оны, 19 оны, те, шинэчлэлээр хийсэн, одоо зайлшгүй одоо практик дээр тулгараад байгаа шийдвэрлэх асуудлуудыг цэгцэлж өгөх нь илүү одоо зөв гэж үзэж байгаа. Жишээлбэл, энэ хуулийн нэмэлт өөрчлөлтөнд орсон тайлагналын асуудлыг хэлбэр болгох, одоо хувь хүний орлого албан татварын хуулийн дээр гэхэд иргэдийн нөгөө тайланг урьдчилсан байдлаар бэлтгээд өгөх, те, тэгээ өөрөө зөвшөөрч ивэл баталгаажуулаад илгээдэг. За, түүнчлэн хугацаан дээр бас давуу талуудыг бий болгож байгаа. Тэгэхээр зөвхөн хувь хэмжээ биш, одоо татвар төлөгч аж ахуйн нэгжүүдэд нөгөө татвараа төлөх, тайлагнах хугацааг нь бас ингэж ялгаатай тавьж өгөх нь хөнгөлтийнхөө ачааллыг бууруулж байгаа бас төрөл хэлбэртэй ороо явцдаг. Тэгэхээр энэ нөгөө дөрвөн хуулийн хүрээнд бол хугацааг сунгасан хэд хэдэн заалт байгаа шүү дээ, тийм ээ. Хувь хүний орлого албан татвар дээр 6 сарын 30 хүртэл, аж ахуйн нэгждэр үн шилжилтийн тайланг ч гэсэн 6 сарын 30 хүртэл өгөхөөр, за, нөт дээр ч гэсэн түрүүний миний ярьдаг даган мөрдөлтийн түвшин хэрвээ сайн байх юм бол 1 сараар одоо хүсэлт гаргавал хойшлуулна гэд. Тэгэхээр одоо ойлгомжгүй зүйлүүдийг тодорхой болгоод, за, хувь хэмжээг бууруулахаасаа илүү энэ хэлбэршүүлсэн гормын хэрэгжилтийг хангаад ингэх юм бол энэ нь бас өөрөө нөгөө дарамт ачааллыг бууруулж байгаа хэлбэр болж өгдөг. Дээрэс нь нэмээд нөгөө ерөнхий хууль дээр зөвлөн туслах үйлчилгээг бүр юм тусгай бүлэг болгож оруулж ирсэн шүү дээ. А энэ дээр бол нөгөө шинэ татвар төлөгч, за, бусад нөгөө татвар төлөгчдөд тайлан мэдээ өгөх юм зөвлөгөө, түнчлэн бүр энэ одоо иргэдийн татварын боловсролын асуудалд хөтөлбөр боловсруулж, одоо дэмжлэг тусалцаа үзүүлэх, мэргэжлийн холбоотойгоо хамтарч ажиллах гэд ийм ажлууд орж ирсэн байгаа. Тэгэхээр эдгээр зүйлүүд чинь өөрөө ойлгомжтой болоод энэ нэмэлт өөрчлөлт ороод ирэх үед бол бас нэлээдгүй одоо хялбар болж өгнө гэж харж байгаа. За, татварын өртөө аж ахуйн нэгжүүдийн дансыг хаах тал дээр бас зарим заалтыг бүржүүлж оруулсан байгаа. Энэ тал дээр яг татварын системд ер нь ерөнхийд нь ямар ач холбогдолтой гэж харж байна? За, тий, одоо бид нар чинь нэг ингэмээр энэ, тэгмээр энэ гэд бас нэг юм хүслүүдээ яриад байдаг, тий. Гэтэл чи яг нөгөө хууль тогтоомж бол яг ингэнэ, битүүмжлэнэ, өөрийг ингэж барагдуулнаа гэдэг юм шат дараатай арга хэмжээнүүдийг заагаад өгсөний дагуу л одоо магадгүй нөгөө татвар төлөгч маань төлөхгүй тохиолдол насыг хачиж байгаа юм. Тэгэхээр энэ дээр нөгөө нэмэлт өөрчлөлтөн дээр нөгөө 80 хүртэл хувийг нь битүүмжлэнэ гэсэн юм заалт явж байгаа. Тэгэхээр түрүүний дахил миний ярьдаг нөгөө зан хандлагатай нь уялдуулаад эхэлж байгаа нь их оновчтой гэж хараад байгаа юм. Сайн одоо хугацаанд татвараа төлөө явж байгаа хүмүүсийг нь урамшуулах, те, энэ систем рүүгээ орж байгаа юм байна. Тэгэхээр хүн болгоно л нөгөө татвараа тайлагнах, төлөх энэ сэтгэл зүй рүү шилжээд ирэх үед бол нийт иргэдийн одоо бас сэтгэлгээ нэмэгдээд ирэхээр хувь хүний орлогын албан татварын бааз суурь ч гэсэн нэмэгдэнэ гэж харж байгаа юм. Тэгэхээр манай улсын хувьд ч одоо ингээд нийт 2 сая 500 мянган бүртгэлтэй татвар төлөгч байгаа мөртлөө энэ дотроо. 345 мянган орчим бизнес эрхлэгч байна гэж байгаа байхгүй юу. А гэтэл яг нөгөө нөөц суудхан төлөгчөөр бүртгэгдсэн буюу иргэдийн тоо гээд аваад үзэхээр 8000 л байна гэж байгаа шүү дээ. Тэгэхээр эндээс харахаар нөгөө бидний өөрсдийнх нь одоо иргэд аж ахуйн иргэдийн хувьд ч юм уу те, ингээд бааз суурь маш бага байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө татвар төлөх сэтгэлгээ хандлага маань бага байгаа учраас зарим нь төлөөд те, зарим нь ингээд төлөхгүй байна гэдэг маань нөгөө тэгш шударга байдал алдагдаад байгаа юм. Тэгэхээр эцсийн зорилго бол хувь хэмжээ бууруулахаасаа илүү аль ч татвар дээр, аж ахуйн дээр, тэр иргэд дээр ч гэсэн, тийм ээ, энэ тайлагнах одоо сэтгэлгээг төлөвшүүлж баазыг нэмснээрээ нөгөө төсвийн орлого бүрдэлт маань аажимдаа одоо дунд хугацаанд нэмэгдэнэ гэж хараад байгаа. А тэр нөгөө сангийн яамнаас одоо нөгөө 2.7 их 80 гээд буурна гээд нэг статистик гаргаж байгаа шүү дээ, тийм ээ. За, энэ дээр болохоор бас нэг шинжлийн шинжтэй зүйл нь та бас мэдээж нөгөө баримтаа өгөхгүй иргэдийн баримт гээл те, өгөхгүй байна, зарим нь өгж ийн гэл асуудал үүсэж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ хуулиудын нэмэлт өөрчлөлтөн дээр яг энийг бас шийдэд өгсөн байгаа, гарц гаргалгааг нь. Нөгөө хэрвээ та бэлэн бусаар гүйлгээ хийсэн байх юм бол тэрийг нь нөгөө суудхан төлөгч нь өмнөөс нь баримтыг үүсгэж болох те, ингээд нөөц шингэсэн гэж үзээд тасалдаа хийх боломжуудыг нь ч гэсэн олгоод өгсөн ийм залтууд бас орж өгсөн нь бас тодорхой шийдлүүдийг өгсөн гэж харж байгаа. Мэдээж реформын шинжтэй ийм зүйл биш ч гэсэн одоо миний харж байгаагаар бол энэ зан хандлага, сэтгэл зүйдэр бол бас их чухал залтууд явж байна гэж үзэж байгаа. Тасаа хэлжээ, одоо татварын бааз суурийг бол нэмэгдүүлэх бол шаардлага гарч ирнэ. Мэдээж төсвийн орлогод бол 2027 оноос эхлээд бас зарим татваргүй байдал тооцоо дутагч зэрэг одоо асуудал үүсгэр гад яг энэ тал дээр ямар зохицуулалт шаардлагатай гэж харж байна? Бааз суурийг хэр хэмжээнд нэмэгдүүлэх шаардлагатай, яаж нэмэгдүүлэх вэ? За, зөв. Тэгэхээр богино хугацаанд бол буурах хандлагатай. А гэхдээ энэ дээр бол одоо манай татварын албаны зүгээс ч юм уу те, яг одоо нийт аж ахуйн нэгжүүдийнхаа татвар төлөх одоо тайлгнал дээр нь, за тэгээ ногдуултан дээр нь ч юм уу, одоо нөгөө хяналт шалгалтаар илэрч байгаа асуудлууд дээр нь зөвлөн тусалж урьдчилан сэргийлэх арга хэмжээнүүдийг авч хамрагдалтыг нэмэгдүүлээд бас тодорхой энэ эдлэх хөнгөлөлт чөлөөлтүүдийн нөхцлүүдийг нь тодорхой өгөх замаар, одоо дэмжих замаар тий, нийт одоо орон нутагт ч гэсэн энэ татварын төлөлтийн одоо баазыг нэмэх шаардлагатай гэж үзэж байгаа. За, тэгэхээр одоо ихэнх одоо татварын орлого чинь манай нөгөө том аж ахуйн нэгжүүд буюу нийт аж ахуйн нэгжийн 3% л эзлээд байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ аж ахуйн нэгжүүдээс бүрдчихэд байдаг. Тэгэхээр нөгөө жижиг бичил, за иргэд маань бас нэг орлого бүрдүүлэлт нь орхигдчиход байдаг л да. Тэгэхээр энэ тал дээр илүү нөгөө өргөн хүрээнд ажиллах нь зүйтэй л гэж харж байгаа.